Сөхөрлөн дарга хэмшүүдээ. Монгол улс танхуудаа арчсан чөлөөт сонгуулиар ардын эх хурлыг байгуулж, бүгд нарад Монгол ард улсын үндсэн хуулийн нэмэлтийн тухай хуулиар ерөнхийлөгчөө сонгосон, танхимын зарчмаар ажиллах анхны засгийн газрыг байгуулсан. Ингээ 90 оны 9 сарын 13-ны өдөр улсын байгуурал анхдугаар шуулганы харилцаалснаар Монгол улсад орчин цагийн байнгын ажиллагаатай парламентын үйл ажиллагаа эхэлсэн ийм түүхтэй. Улсын байгуурал 2 жил өрхгүй хугацаанд ажиллахтаа шинэ нийгмийн харилцааны хэрэгцээ үндсийг тогтоосон олон хууль тогтоол, олон улсын гэрээ конвенцийг баталж ардын эх хурлаас даалгасны дагуу Монгол улсын шинэ үндсэн хуулийн төслийг хүндрэлтийн түгээмэл үндсүүлсийн зарчмууд тулгуурлан боловсруулж өргөн барьсныг ардын эх хурлын депутатууд 76 хоног хилцэж байгаад 92 оны 1 сарын 13-ны өдөр батлсан. Ингэснээр Монгол улс арчлалын замаар эргэлтгүй замсан парламентын засаглалтаа бүгд найрамд улс болсон. Түүнчлэн улсын байгуурлын тухай хуулийн 24-р зүйлийн 1-р хэсэгт улсын байгуурлын ажлын аппарат улсын байгуурлын тамгын газар мөнгө тодорхойлж тамгын газрын бүтэц оронтой дүрмийг байгуурлын дарга баталхаар заасан байсан. Ингэж төрийн эрх барих хууль тогтоох дээд байгуулгын түүхэн зорилт чигүүргээ хэрэгжүүлэхэд мэрэгжил арга зүйн техник зохион байгуулалтын туслалцаа үзүүлэх хэвийн үйл ажиллагааг хангахад анхны парламенттай хамт тамгын газар нүүсгэн байгуулагдсан байдаг. Ийм учраас улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсгийн улсын хурлын 5 гишүүд бид хууль тогтоомжийн тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 2-р хэсэгт улсын хурлын дотоод зохион байгуулалтын тухай тогтоолыг холбогдох байнгын хорооны төвшөнд улсын хурлын гишүүд санаачилж болно гэж заасны дагуу их хурлын тогтоолын төслийг боловсруулж оруулж байна. За энэ шагналыг бол Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар олгохоор тусгсан байгаа. Ер нь бол байнгын ажиллагаатай парламент үйл ажиллагаагаа эхлэнэ гэдэг бол зүгээр нэг байгууллагын ажлын эхлэлийн тухайн асуудал биш. Монгол улсын төрийн байгуулалтын том бүрэлдэхүүн хэсэг одоо шинэ зарчмаар ажиллаж, шинэ хуулийн дагуу ажиллаж эхэлсэн ийм онцгой чухал ачаал бүтэлтэй түүхэн үйл явдал. Тийм учраас энийг бас тэмдэглэх зүйтэй гэж ингэж үзсэн санаа нүдсэн дээр ажлын хэсэг дээр бид нар ярьж байгаа ийм хуулийн төсөл, тогтоолын төсөл өргөн мэдүүлж байгаамаа. Энэ төсөл батлагдсанаар нийгмийн эдийн засгийн хууль зүйн аливаа нэгэн сөрөг дагаврууд үүсэхгүй. За тогтоолын төсөл 3 залт 2 хавсралттай ийм тогтоол байгаа. Урд өмнө бас иймэрхүү төрлийн шийдвэрүүд гарч ирснийг бид хүүхийг бид нар тамгын газрын хүрээнд судалж үзсэн. Ийм учраас энэ тогтоолын төслийг хэлцэж батлах шиг бас таах нь өсөж байгаамаа. Баярлалаа.